хаама. Аа, ажилла дамжуулчихад явъя л гэж. За, сайхан байлцаж байна уу? За. Манай чи нэг нэгээр явахгүй бол. За, ингэ цогцолцож байна. Хоол бол нилээ явна одоо ганц хэрэг явах бах. За, тулгаа сайн уу? Сайн уу? Хай. Сайн уу? За, жинжиг сайн уу? Сайн уу? За, баярлалаа. Аа, баярлалаа. За, сайн баярлаж байна уу? Сайн баярлалаа. За, нэг томоостой та баярлалаа. За, өнөөдөр бүгд. Йой, тамаа. Бүгд туу дээч бүгдсэн. Одоо их үрсэн баярлалаа мэндэ хүргээ. За, баярлалаа. За сайхан байна тарэ. За сайхан байна. За өстэй. За. Аа, та минь дүргэр. За байд минь. За. За уух та суучаа нуу. Аа. Хин ярьж байгаа. Аа энэ хүмүүс одоо ярина одоо хин ярьж байгаа биштэг хийчихнэ. Зүгээр аваачихгүй шүү. За, минь дүргээр озорхоо. За, баярын минь их хурсын баярын минь та хамаатан октоо бүгд баярын минь дүргээ. За, за, за багаах минь дүргээр. Аа, их хурсын баярын минь дүргээ. За, за, за манай одоо том дарга одоо минь дүргээр аж юм. Хорхог бодог хийдэг хүн ч одоо том дарга нэ шүү дээ. За, хамаатан сагнуудаа баярын минь дүргээ та. Амдын удаа. За, баярлалаа. За, гамбах минь дүргээрээ. За, хамаатан сагнуудаа баярын минь дүргээ. За, баярлалаа. За. За, минь дүргээ шүү. За, тоорой. За. За, ингэж явцгааж ба. За. Энд ийм бас арах хэмжээ болоод байна. Санаа хэвчээ энэ юу юу ямар арах хэмжээ байна танаа? Яа, хүүхдийн бэлгийн арах хэмжээ ч юм уу. За, за. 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 Ай я я я. За. За. А? За энэ дээр. За энэ нэг сонин. Удаан уулзаг хүүхдээ. За сайн байна уу? Сайн байна уу? Хай я. Садах систем системтэй юм шүү. Үгүй юу. За, за, за. За, одоо хаан сурч байгаа хэдэн анги вэ? Одоо нэг шилдэг хувийн сургалт сурч байгаа. Тэгээ 12-осоо татгад өгсөн. Тэгээ айлт явчихсан. Ай яа яа. 12 дараа ингээ төгссөн юм биш. Тий. Одоо өйт болж байгаа юм уу? Тий, өйт та. Дээ шиг. Аа, нөө нэг ерхий шалгалтаа тий. Тэгээ ямар мэдрэлтэй болох юм? Хаа ямар гоё мэрэгчтэй. За, за баяртай. За, хүүхдүүд. За, энд нэг ажилсаг мундаг хүү охин байна. Оо, сайн байцгаана уу? Баярын мэнд төргий. За. Бүх хүүхдүүд хайрын дүлгэдэж өсөөд хайрыг түгээдэг гоё инэрэнгүй сайхан нийгэм болох бай. Би одоо бидний үр хүүхдүүд ирээдүйд 10 жилийн дараа, 20 жилийн дараа. За, баярлалаа. Хайрын дүлгэдэг нэг хэрэг байна. За, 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 сайхан баярлалаа. Баярлалаа. За. Надаа өгөх юм. Ноо, оо. Хүн надаа өгөх юм уу гэж биш том өгч. Том өгдөг нэ. Жохоо өгч штэ. За, хай. Самбар. Курси баярын мэнд үргэ. Баярлалаа. Одоо хамаатан удаа. Одоо үсгийн эмгтээчүүдийн хүүхдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хүргэе. Бүгдөө сайхан баярлалаа. За, баярлалаа. За, сайн баярлалаа. За, энэ амрагч цаг багш. За, амрагч энэ гас мэнжлэг төвшүүлчих. За, баярын мэнд хүргэе бүгдэн. За. Ирүүл энэ талж болж ийг хүсэе. Хайртай шүү гэх тийм. Хайртай шүү та нартаа. Хүнсий. Хүнсий бүгдээ гоё байна. За, за бидэд ингэсэн гээд байцгаж ин тэгээд одоо арга хэмжээнүүд явагдах байлгүй тий. Тий, дорсолтой, дорсолтой. Амар урд. За, бидэд ингэ гадаа гарч ирэхлээр тэндээ
талбайгаа ингээд засцсан. За энд ингээд суудгацаа. За эндээ нөгөө ажлуудаа хийнэ гэд байцаач та. За сайхан баярлалаа манайха. Зулаа зааж өрөө тайна. Энд чинь айгүй хөөт байна. Ирээдүйд таар. Хаяа. Эхтэй. За. Хаяа, энэ янз идэл. За. За, сухах их юм те. Эс машинас бууж байл. За сугаа хийж байл. За тэнд дээр алхаж байл. Энд бол тэр элэг шавж байл. За энэ. За жинжэгчи брэнд одоо элэг одоо шавж байл. За баатрин гэр бүл дээр хуваа ораа. За за алга та байл та. Өөрсөндөө хүргэн үү байна уу? За. Алглаа. Аа энэ шиг ширлээ. Эндээс ирж явах шиг байна. Энд манай аврагууд ажиллаж байна. Тэнд бас манай аврагууд бас ажиллаж байна. Дордогоод бүгдээ завгүй л. За сайн байна уу? Сайн сайн уу? За баярлалаа минь. Баярлалаа баярлалаа. За одоо ингээ зөхий да одоо. За Дэмка. Баярлалаа минь. Сич одоо хэд үрцөө лээ? Аа. Оо за. Том болцсон юм байна. Оо бид ч одоо. Би нэг охин нэг юм хийж манай харч одоо. Даалаа зөхий. Тэгээ харин тийм ээ одоо гэдэг одоо хэлж үлэх юм одоо яах юм аа тэгээч одоо гоё юм ээ одоо бүр гоё юм ээ арай бүтэн хөшөө нэг үгүй дараа нэг зүгээр зүгээр энэ л яа нөх хөөх байгаа юм аа арай үгүй санаа За энэ гурав дээр баг уучлаач байна. За энэ гамбаах базарах атгах гурав дээр баг уучлаач байна. За энэ гурав явчлаа. За тэр гурав ирж байна. За тамиг. Тавхин али? Тавхин биш. За яаш. Тавхин биш. За тавхин. Бид хурвын юм уу? Бид хурвын юм. Тавхин цооцоо. За та хурвын. Хин хурвын. За чи яа чи. За зулаа гурлаа. За зулаа гурлаа. Цаа дууд. Заа таарай.
За одоо багийн ахлагч нар алга хуруудад 1 2 дугаар бага үүсчих. Тэгэл 3 дугаар байранд орсон баг маха хий шүү. 3 дугаар байранд орсон баг маха хий шүү. За, батга ахих маха янзлах нь шүү. За, тана хоёр ихэсэ. Тоглолт ихэсэ. Come on! Тулга ахын дээр нөгөө цагаан шахуугаа зацхна шүү дээ. За, лаш өч, лаш өч. Байраа солих шүү. За, ингээд. Батга ахын баг махыг шархаар боллоо. За. За. Базар ахын баг, гомбо ахын баг тоглолт эхлэхээр боллоо. Ингээд бүгд нэр волейболын тэмцээн үзсгээ. Come on. За. Яа яа. Ингэ ч идэв. Давайте. Яг л чаарэ дэш аварч. На урда яах юм бэ? Хэлэхгүй. Хүмүүс давах уу? Яах вэ? За ямар ч юм багийнхаа. Гур гоё ч юм. Аа муусын сайхан байна. Сайхан харж байна. За сүхэн ахын давс хийсэнтэй. Тачгүй. За. За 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 гадаа бол юм сайхан байна. За. За ингээд нэг бүтэн өнөө очтдаг юм байна. Буй юм да. Энэ хоохтоос нэг Ни ч одоо болцсон гэсэн үг үсттэй. За. Чаддаг юм бол идэх юм байна. Тэр бас л кино кино. Ну, идчихсэн юм аа. Тэгээд нэг юм. Тааштай гатаа юу нэ. За одоо ногоносоо юм нэ.
За тэгвэл хүмүүрч. Тэр сахаа. Тэр баг яг. Энэ бол л штэ. Кино шиг байна кино. За мана өнөөдрийн ахлах тоож. За сайн байна уу? Хөөрэ танилцуулъя. Би намаг одоо мэдж байгаа үү? Миний моглай ард юм уу? 3 сая төгрөг нөө. Хүч яханд болсон байр. За за. За. Тэр бүгд нэг арга юуг махрага. Цогцоо дээд нэг дээ гацаа юм. Тэгээ ямар юм. Тэг цааш юм. Хүн айл уу гарав шүү дээ. Таам шүү дээ. Тэгвэл зөвхөн тэр гад харагдчих цааш юм. Мушдээ баатарла. Яня. Тавга хараа юусан хангаанууд зүгээр чи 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 санаа чидэр жингэнийг ажиллаа чидэр санаа чи өнөөдөр онцолсон тий гамба амра настаа байх юм байна тий ер нь гамба бивхи Hangenarın hanım,
Sungve haru sunglo tga ko halki sarın bo ejimine sungve sunglo tga ko цуглаад ингээ цагийг өнгөрөөж байгаа да сэтгэл хангалуун байна. Тэгээд гаваа сүрэнгийн ая одоо бүр тийм их хөтэй шилэг их үсгийн илбэрэл дугаараа айт уулын мишиг. Ямар гоё юм бэ? Наадаг хоорлоод тэ гэсэн ганцаах үг хэлчих. За. Та яг юу өдөж явдгийг энэ одоо өдийн наслахтаа одоо энэ монголчуудаа зориулсан нэг сайхан сэтгэлийн хөдлөлгөөнийх үг хэлэл. Одоо тоолж байхгүй. За та нартай бүгдээр баярын мэнд хүргэе. Ирүүлэн гац жаргалыг хүсье. Манад ингээд бүтсэн баярлаа. Манайх жарад бүгдээрээ нийлээгээд урайлаг гаргасан. Хангаа авдартай, хангаа манцартай баярлаа. Хүлээ авсан байх. Энэ гол нь хүлээ авах жоох шүү дээ. Тий. Тэгээ. Өө та одоо тэгэл одоо Өөр юу гэж хэлэх юм бэ? Хайртай шүү. Хайртай шүү. Тий. Бүгдөр нь хайртай шүү гэж хэлсэн шүү дээ. Миний гол нь би өндөө юм амир гоё юу аа гэж байна шүү дээ.
Одоо эрг байцгаая тий. Эрг байцгаая. Хайртай шүү гэдэг үгийг хэд чадахгүй байсан ч гэсэн хажууд ханда хайртай шүү гэдгийг хэл сурцгаая. Тий. Тий. Одоо бусдаа гэр бүлийн хамдаа ч юм уу ахトゥ нартаа би танда хайртай шүү, та бүгдээ хайртай шүү. Би ингэж чаднаа ч юм уу тий. Ингэж байцгаая л гэдэг одоо тий. Тий, уриалж байгаа байхгүй. Сурж байгаа. Та нартай хайртай шүү. Та ингэж нэг айд тоо. Тий. Зэрвэлээ. Сүү, за бүгдээр алгасан шүү дээ одоо. Тэгвэр хүрээ. Уу! Айя. За. Mahadana Kundiye Toda Sahan Sa Koshin Bora Ehejiye Kundiye Asra Sahan Sa Maran bozan